Сайн байна уу бүгдээрээ. Өнөөдөр том артистуудын live performance-уудын талаар фактууд, тэгээд тухайн одоо performance-ийн одоо оргил үе, тэгээд ямар гоё мөчүүд одоо онцлог үйл явдлууд юу байсан талаар ярилцах болно. Өнөөдрийн бичлэгээр түүх бүтээсэн Bad Bunny-гийн NFL-ийн Super Bowl-ийн halftime performance-ыг ярилцах болно. Тэгээд ер нь бол Bad Bunny бараг л түүх бүтээсэн. За тэгэхээр энэ бүхний эхлэлд магадгүй зарим нь мэдэхгүй байж магадгүй halftime show гэж яг юу юм бэ? За halftime show гэдэг нь болохоор юу вэ гэхээр NFL буюу National Football League-ийн финалийн тоглолт болох үед NFL-с сонгосон одоо том артист нь тухайн одоо halftime performance одоо нөгөө тоглолтын дундуур яг юм 20 минут орчмын завсарлага авах үед тоглолт үзүүлдэг байгаа. Тэгээ энэ нь болохоор ер нь маш олон хүмүүсүүдийн ингэж анхаарлыг татдаг тийм том одоо тоглолтуудын нэг байдаг. Тэгээ энэ жилийн headline нь болохоор Bad Bunny байсан. Halftime show мэтлээ шүү дээ. Тэгээ тэнгууд яг Bad Bunny гэж яг ямар хүн юм бэ гэдгийг бүгдээр ярилцъя. Тэгээ би эндээс жоохон судалгаа хийсэн. За Bad Bunny буюу Benito Antonio Martinez Ocasio Порто Рикод төрсөн дэлхийн хэмжээний одоо Испани хэл дээр дуулдаг ч гэсэн дэлхийд даяар түүний дууг одоо маш их хэмжээгээр сүүлийн үед их сонсож байгаа. Тэгээ бүх ингээд нөгөө music chart-ууд байдаг шүү дээ. Apple Music, тэгэл Spotify, тэгээ одоо өөр ингээд music chart-уудыг дандаа тэргүүлж байгаа байхгүй юу? За тэгээд түүний одоо өөрийнх нь өнгө төрх тэгээд яг өөрийнхоороо байгаа байдал тэгээд мөн ингээд испани хэл дээр яг өөрийнхөө эвдэхгүйгээр ингээд байгаа байдал нь хүмүүсийн анхаарлыг маш ихээр татсан. Тэгээд энэ жил одоо 2026 онд одоо өөрийг нь бас нэгэн тодтогч өгсөн зүйл нь болохоор Grammy Awards дээр шилдэг альбомаар тодорсон байхгүй юу? Шилдэг альбом. And the Grammy goes to Bad Bunny, debí tirar más fotos. Түүний Debí tirar más fotos цомог нь Album of the Year шагналыг авсан. Тэгээд энэ нь бас нэгэн түүхийг бүтээсэн байхгүй юу? Яагаад гэвэл энэ нь Испани одоо хэл дээр гарсан хамгийн анхны бүрэн бүтэн цомог ингээд Album of the Year гэдгийг авч байгаа. Тэгэхээр ер нь л Bad Bunny-гийн хувьд 2026 маш гайхалтайгаар эхэлж байна гэсэн үг. Тэгээ бүгдээр үргэлжлүүлээд одоо юу байна? Halftime show руу орно. Тэгээд ер нь энэ альбомыг ярих юм бол альбомынх нь одоо юу нь болохоор утга нь болохоор яг авш одоо ингэж аахгүй. Утга нь болохоор би яг илүү зураг авсан байгаасаа гэсэн нэртэй ч гэсэн орчуулагдах юм бол гэхдээ яг утга нь болохоор өөрөө хэлэхдээ нөгөө Jimmy Fallon-гийн шоунд оролцож байхдаа ингэж тайлбарсан. Одоо би өнгөрсөн одоо тэр амьдарч исэн үеэ илүү мэдэрсэн байгаасаа байгаа нөхцөл байдлыгаа сайхнаар хүлээж аваад илүү талархалтай байсан байгаасаа гэх мэтчлэн тиймэрхүү утгатайгаар ер нь альбом нэрсэн юм байна лээ. It means I should have taken more photos. Debí tirar más photo, I should take more picture, but really means that I should have appreciate more the moment, the present. I should have appreciate more the people who is around me, people who love me, and it's all about that. Like appreciate more the bless that we're here right now. За halftime show л бүгдээр орцгоё. За тэгээ halftime show эхлэмэгц ирч хүч бүжиг тэгэл маш гайхалтай тайз засал өнгө бодог одоо ингээл vibe бүх юм нь үнэхээр гайхалтайсэн. Тэгээд энэ halftime show-н дээр болсон нэг түүхийн нэг хэсэг нь гэх юм бол дандаа өмнө нь ингээд англи хэл дээр дуунууд дуулагддаг байсан бол Bad Bunny энэ удаад зөвхөн испани хэл дээр өөрийнхөө дуунуудыг дуулсан. Тэгээд ер нь интернетээр яг иймэрхүү юмнууд явж байсан. Хэдийгээр одоо испани хэлийг ойлгохгүй ч гэсэн яг тухайн vibe-ыг ингээд ойлгож байгаа болохоор яг дууг нь ойлгож байгаа юм шиг мэдрэмж нь бол мэдэрсэн гэж хүмүүс амар хэлж байгаа. Миний хувьд ч гэсэн би испани хэл байхгүй ч гэсэн яг тэр өгөх гэж байгаа мэдрэмжийг нь бол мэдэрч чадсан.
Энэ одоо нөгөө шоуны бас нэгэн онцлог нь хэм бол хүмүүс одоо тэр тоглолтыг үзэх гэж ирэхээсээ илүүгээр баг нөгөө Bad Bunny-г үзэхийн тулд ирсэн хүмүүс маш их байсан. Тэгээд тэр билетүүд нь нэлээд үнэтэй юм билээ. Зарим хүмүүс $6,000 авсан, зарим нь $10,000 гэх мэтчлэн. Тэгээ бас нэгэн одоо олон нийтэд хүргэсэн Bad Bunny-гийн хүргэсэн мессеж нь хэм бол одоо хөгжимд ямар нэгэн хил гэж байхгүй. Тэгээд үнэхээр ингээд тухайн зүйлийг ингээд мэдэрч чадаж байвал энэ юу одоо дуун хүний ингээд зүрх сэтгэлд хүрэх боломжтой гэсэн мессежийг бас өгснө. Одоо би ингээд тэр шоун дээр болсон илүү онцлог байсан зүйлсүүдийн тайлбарлая. Halftime шоуны талаар латин соёл тэгээ Puerto Rico-гийн юм соёлыг одоо харуулсан. Тэгээ энэ дээр нь болохоор sugarcane field гэдэг байхгүй одоо тэрийг одоо би sugarcane-ийг монголоор мэдгүй ямар ч гэсэн тийм одоо өвсөөр тийм одоо тариалан талбай тийм илэрхийлсэн тийм өвсөн тийм талбайтай байсан. Тэгээд хэсгүүдээр юм тайзуудыг зассан байсан. Тэгээд хэсэг болгон дээр нь яг тэр латин болон Puerto Rico-гийн өөрсдийнх нь соёлыг ингэж харуулсан зөндөө олон хэсгүүд байсан. Одоо жишээлбэл гудамжны ингээ хоолууд эсвэл ингээ тариаланчдын ажиллаж байгаа байдал тэг хөгшин хүмүүсийн лом байсан. Тэрийг яг ингээ тоглож байгаа хэсэг гэх мэтчлээд хоёр дахь одоо гоё элемент нэг юм бол яг тэр нөгөө шоуны хэсэг дээр нь юм хурим хийж байгаа син гардаг хгүй одоо хоёр тос хурим хийгээд ингээ батлуулж байгаа. Тэгээ торт морт үзэж байгаа. Тэр нь гэсэн чинь зүгээр жүжиглэлт биш. Жинхнээсээ хоёр хосуудын гэрэлсэн яг мөчн байсан. Тэгэхээр бас амар гайхалтай ингээд бодлоо halftime шоун дээр ингээд Bad Bunny-гийн перформанс дээр хурмаа хийж ингээд төсөөлдөө. Би лав оронтойс мэл амар баяртай л байсан. За тэгээд дахиад нэг сэтгэл хөдлөсөн одоо мөчнөх юм бол Bad Bunny өөрийнхөө Grammy шагнал одоо авсан штэ. Тэгээд тэр шагналаа нэг юм жоохон хүүхдэд аваачж өгдөгсөн юм байдаг хгүй яг аавч тэгээ зурагт үзээ байж байгаа Bad Bunny-гийн Grammy шагнал авч байгаа хэсгийг ингээд үзчихсэн чинь өөрөө Grammy шагналаа тэр хүүд өгчээсэн. Тэгээд тэр хүүгийн ингээд харсан чинь яг Bad Bunny өөрийнхөө бага насны хувилбарт яг тэр Grammy шагналыг аваачж өгсөн байдаг. Тэгэхээр өөр нь ингээд өөрийнхөө дотор хүүхдийг чсэн баярлуулж байгаа юм шиг яг тийм амар сэтгэл хөдлөсөн мөч байсан. Энэ шоун дээр дахиад нэг одоо алгасч болохгүй гайхалтай зүйлүүд гэх юм бол маш олон тийм одуудыг хамруулсан halftime шоу болж өнгөрсөн. Lady Gaga-гийн гинтийн одоо оролцоо байсан. Тэгээ Lady Gaga-гийн одоо Die with the Smile гэдэг дуугаа Испани хэв маягаар дуулаад тэгээ дараа нь ингээд Латин Америк бүжиглээд Bad Bunny амжилт хүсээд ингээд гардаг син байдаг. Тэгээд Ricky Martin өөрийнхөө яг Испани хэл дээрх дууг ингээд дуусна бас маш их сэтгэл хөдлөгөн мөч байсан. Тэгээд мөн маш олон хэмжээний тийм одууд оролцсон байсан. Одоо нөгөө олон хүмүүсийн ингээд син ингээд байдаг хгүй бүжиглж мэжсэн тэр хэсгээр нь Jessica Alba, Cardi B хэмжлээ алдартай байсан. Бас нэг сонирхолтой зүйл нь одоо талбай дээр байсан ингээд өвснүүд байгаа шүү дээ sugarcane field-ийг үүсгэж байгаа тэр нь зүгээр өвс тавиагүй яг ингээд хүмүүс ингээд дотор нь зогссон тэгээд ингээд яг ингээд байршлаа өөрчлөө тэгээ яг юм талбайг үүсгээд явсан юм байлээ. За тэгээд рекорд өвцөн гэж байгаа. Тэгээд энэ нь болохоор одоо Америкийн хэмжээнд одоо яг тэр шоунд болж байхад телевиз болон одоо лайв үеэр үзэж байгаа хүмүүсийн тоо 128.2 сая. Тэгээ зарим юун дээр болохоор 135 сая гэд байсан. Тэгээд ер нь бол энэ бол маш их нөгөө рекордыг эвдсэн тоо байгаа. Тэгээд энэ дээр одоо иймэрхүү рекордыг эвдсэн хүмүүс гэх юм бол өмнө нь Kendrick Lamar-ийн halftime шоун дээр тэгжсэн. Тэгээд бүр 1990 онд Michael Jackson-ийн тоглолтын дээр ингэж их олон хүмүүс үзчихсэн байлээ. Одоо halftime performance хамгийн их сэтгэл хөдлөлгөн бүр үнэхээр ингэж сэтгэлээс ингээ гарахгүй. Тэгээд энийг ингээд үзсэн хүмүүс бүр ингээд юуныхан доор ингээд баахан YouTube-ийн доор ингээд комент бичсэн байсан. Би ингээд Америк хүн биш. Би ингээ Аз төссөн ч гэсэн би энийг ингээд үзээд нулимс гарч ингээд тэрийг үзээд зөндөө олон хүмүүс уйлсан байсан. Тэгээд энэ нь болохоор яадаг вэ гэхээр Bad Bunny бүх ингээ перформанс үзүүлж дуусны дараа бүх ингээд нөгөө Америкийн Together We Are America гэдэг тийм бөмбөн дээр футболын бөмбөн дээр ингэж бичээ. Тэгээд яг бүх Америк улсуудын нэрийг хэлээд хамгийн сүүлд нь өөрийнхөө Puerto Rico гэдэг улсаа хэлээд тэгээд Together We Are America гэд хүмүүстэйгээ хамт өөрийнхөө одоо улсын одоо хүрээлэлтэйгээ арт иргэдтэйгээ хамт яг л нэгэн хэвийн
I'm яг би нэг хэсэг ингээд тэгээд ер нь бүүнөрөө ингээд амар гоё have fun байгаа. Тэгээд тоглолтод дуустдаг. Тэгээд тэр хэсгийг одоо яг харуулъя. Тэр хэсэг нь бол үнэхээр бүр сэтгэл хөдлөм мөч байсан. God bless America. Sea Chile, Argentina, Uruguay, Paraguay, Bolivia, Perú, Ecuador, Brasil, Colombia, Venezuela, Guyana, Panamá, Costa Rica, Nicaragua, Honduras, El Salvador, Guatemala, México, Cuba, República Dominicana, Jamaica, Haití, las Antillas, United States, Canadá, a my motherland, mi patria, Puerto Rico. Seguimos aquí. Тэгээд Bad Bunny өөр илэрхийлсэн зүйлүүд гэх юм бол өөрийнх нь хувцлалт байсан. Ocasio 64 гэсэн бичгтээ тийм хувц өмссөн байсан. Тэгээд ерөн Zara ийм cream өнгөтэй яг нэг ийм энгийн хитрхи тийм галт цал биш хувц өмссөн бас өөрийг нь илүү бас ийм энгийн мөртлөө илүү гоё чамаа харагдуулж байсан. За тэгээд энэ перформанс нь яг дундаж одоо бусад ингээд тоглолтуудыг харьцуулах юм бол 13 минут үргэлжилсэн. Яг тийм урт биш. Гэхдээ бас тийм богино биш. Тэгээд маш баялаг болсон гэж үзэж байгаа. Тэгээд ийм Латин Америк маягийн хэв маяг орсон болохоор гоё өнгөлөг. Яг л нэг тийм тэр улсын ингээд юг одоо vibe-ийг тэр ингээд мэдрэмжийг ингээд маш их ингээд мэдэрсэн тийм зүйлүүд байгаа. Тэгээд зөндөө олон өөр тийм детальчсан фактууд байгаа. Гэхдээ яг миний одоо яг олж сонгосон сонирхолтой зүйлүүд нь энд байгаа. Тэгээ хамгийн эцэст нь болохоор шоунд дуусахдаа том дэлгэцэн дээр The only thing more powerful than hate is love буюу үзэн ядалтаас илүү хүчтэй ганц зүйл бол хайр гэсэн тийм утгыг гаргадаг. Тэгээ ер нь бол ингээд бид нар нэг дэлхийд амьдарч байгаа, ингээд нэг улсад амьдарч байгаа. Тэгээд ер нь Америк улс ингээд бүгдээрээ нэг улс гэдгийг ингээд илэрхийлсэн. Тэгээд би нэг үзэн ядахгүйгээр илүү хайрлаасаа гэж би хөвдөө ойлгосон. Тэгээд та нар бас үзээрэй. Тэгээд үзээд яг ямар сэтгэл төрсөн тэг комментэнд оруулдэгээрэй. Тэгээд миний бичлэгийг үзсэнд баярлалаа. Бүгдээрээ дараагийн бичлэгээр уулзъя. Баярлалаа.